Улсын драмын Эрдмийн театр үзүүлж байна. Төрийн сойрхолд ардын жүжигчин эрдэмтэн зохиолч Эрдэнэтийн оюуны 100 жилийн ойд зориулав. Хайрын талаар асуулт асуухсад энэ хорвоод олон. Бидний дэргэд буй тэр л ариун зүйлийг анзааралгүй өнгөрөх нэгэн байхад атгаад алддаг нь ч би. Араас нь гүйж буй хүнээс хайр зүхтэж, хайрлуулахгүй гэж хүсэгсдийн харин хайр өөрөө хөөцөлдөх нь хорлонтой. Тиймээс хайргүй хүнийхээ хаан байснаас хайртынхаа боол байсан нь дээргэлтэй. Орчлонд олон янзын дурлал байдаг ч онсон дурлал ховор гэлтэй. Яваад өгөөч гэд байхад явахгүй. Ирээд өгөөч гэд байхад ирэхгүй. Тийм хайрыг энэ хорвоод үтсэн үү? Би эндээс явахгүй. Уянгийн драмын жүжиг 2018 оны 2 дугаар сарын 27-ноос.